Одоо MFTV-гээрээ байртай болсон байна. За, сайн байцгаана уу, манайхаа. MFTV iPhone 17 Pro-гоор бичиж мэдэгдэж байна уу? За, Lumo дээр ирсэн байна. Өнөөдөр бол Offshore-ийн Home Tour гэдэг видеогоор та бүхэндээ уулзж байгаадаа таатай байна. Шинэ зүүн айл дээр ирсэн байна. Шинэ зүүн айлаар энэ төв алга байгаа шүү. Тэр төв алгаар орж ирлээ. Дээр нь Lumo. За, шууд орцгоё. Чиний наггүй гэж. This is the Lumo. За, гоё гоё шин шин бараанууд ирсэн биш. Одоо сонгох уу? За, тэгье та. За, би чамд юу яа? Нэг буудан, нэг ширээ, нэг сандал, нэг сандал биш, ингээд ком те, буудан бэлэглэн, тэгээд өөрөө таалагдсаа сонгоод ав. А хоёулаа нэг дүрмтэй авшираа. За. А үн асуухгүй. Хичнээн жороо гамтыг ийм их орж манай хардаа. Одоо ингээд энэ өнгийг авах чинь гэх юм бол өнгийн сонгоод захиалчихна. А гэр чи хүргээд өгчин, угсраад өгчин тавилга чи. Дээрэс нь өдөр болгон бараг шахуу одоо шинэ бараанууд бууж идэг ерөөсөө. Энэ яасан гоё юм байна да. Наа чин чамд гоё юм уу? За, энийг авсан авсан яадаг юм. За, энэ ширээг тэгээд дөрвөн сандалтай нь. Okay. Okay. Эдрийн энэ шүүгэнүүд нэх гоё шүү дээ. Нойл мод мөрсөн мангар хатуу. Та бүгдтэй бол одоо энэ бичлэгний түүвэр хэсэг нь хүрж байгаа. Энэ бол одоо бараг цаг 30 40 минут ингэж юм үзэж байгаа хүн. Хүүш. Хурдлаач ээ чи. За, одоохоо. Ямар удаан юм бэ? Яалтч байхгүй л дээ манайхаа одоо. Энэ бол ийм их бараа бүтээгдэхүүн энэ том дэлгүүрчд үзээд тахаар одоо. За, тавилгуудаа сонгочлоо. За, хаягийн тавг тайлбарлал шинэ зүүн айлын төв алга байна. Тэгээ орж Төв ирэхэд томоор угаасаа Lumo гэдэг байгаа. Энэ чинь Lumo. За, За, тэгээд Lumo-гийн улаан ахта, баярлаа. олон юм залхаалгүйгээр явж гэрийг харцгаа хэдүүлээ. За, сайн байцгаана уу? Offshore is Home Tour 2. За, come on. Одоо энэ жигнэс хүүдний хэсэг өмнө нь та бүхэнд нэг home tour үзүүлж ирсэн шүү дээ. Аа, энэ нойлын өрөө бүх юм шин. Гоё гоос тий. Хаашаа нүүсэн бэ гэвэл ер нь бол анхуушийн хажууд ирсэн. Анхууш дээр ерөнхийдөө хөршүүд болсон. Өмнөх байран дээр анхууш төрүүлээд яваад гисэн нөгөө хөршүүд байж гад. Тэгээ цааш намайг бүр өстө чи наашаа ирээ, чи наана юм юугаа хийгээд байгаа юм бэ? Хурдан үрж ир гэж баг нилээн болж иж тийшээ ирсэн дээ тэгээд. За, энэ одоо маань зурагчны хэсэг иймэрхүү л байна да. А энэ бууданг бол Lumo-гоос авсан, тийм ээ, миний нэ за. Миний бэлэг энэ байна, одоо Lumo-гоос хамтарч авсан. ирсэн. За, бас анхууш манаас энэ ширээ сандлуудыг авч ирсэн. Хамгийн сайн ширээ, хамгийн сайн сандал. Наач амар. Та энэ Бас Lumo. Бас Lumo. Энэ хөшиг бол тэгээ яах вэ? Өмнө нь самтарч Өмнө нь ирсэн. авч ирсэн хөшиг байна. Сод хөшиг. Йоо. За, галтгоо. Юу. За, ер нь бол өмнөх байрнаас би үлдсэн юу ч аваагүй. Бүх хувц, бүр хувцаач аваагүй. За, би өмнөх гэрээс ганцхан юм авчирч ирсэн. Тэр нь юу вэ гэхээр энэ ус цэвэршүүлэгч. Одоо эндээс ингээд цэвэр ус хоож. Тэгээ бас энэ нөгөө шууд хурдан халаагууртай. Буцалсан ус авъя гэх юм бол ерөөсөн амарх юм. Ус буцалгаа л ингээд Наа ядаа. чи яах одоо тэр 100 дээр нь дарахаар буцсан ус юм. Тэгээ шууд ингээд буцалсан ус гарч ирсэн. Вау. Ямар гоё юм бэ миний өгш, би чамд хатаархаад байна. За, энэ ус цэвэршүүлэгчийг тайлбарлаж, энэ яг манад ч бас байдаг. Энэ нөгөө Оросых, яагаад Оросых вэ гэхээр сангийн систем нь адилхан бохгүй. Манайх Орос хоёр ч яг юм. Дээрээс нь Чернобилийн нөгөө аимшигт дэлбэрэлтийн араас энэ усыг цэвэршүүлэхийн тулд хийж исэн ийм амар юм байна. Тэгэхээр Манитын зэв бол Чернобилийн хажууд юу юм бэ те? За, тэгээ Улаанбаатарын ихэнх байрнууд ч одоо тэгээ дандаа тэгээ зэв итцэн, тэгээ бид нар чинь дандаа тэгээ зэвтэй ус уудаг юм байлээ шүү дээ. Тэгээ ерөнхийдөө бол хүний амьдралд бол маш их хэрэгтэй зүйл юм байлээ. Тэгээ манайха сонирхч байвал энэ доор харагдаж байгаа page рүү нь холбогдоод аваарай. Ер нь их айгүй ачаал ихтэй page юм байлээ. Шүүлтүүрнийг харуулчих уу? Йоо ёо ёо, ямар хэцүү газар ирэлцсэн. Харагдсан болов. Аа. Хоол ундныхаа усандаа бас тэгээд манайхан бас ач холбогдол өгөхгүй бол, тийм ээ. Одоо хичнээн хавжууртай юм бэ? Энэ одоо нөгөө дутуугийн комплекс л хта. Харалтаа. Йоо, oh my gosh. This is the fucking time. Тавилгаа хаанаар хийлэх, хаанаар хийлгэсэн юм? Өө, нөө найзынхаа аавыг гуйжгаад. А, хувь нэр. Хувь нэр. Маш гоё тай галтгооны тавилга болон шкафууд, энэ стинг, Ямар гоё. зурагтны артлын хан бүгдийг нь хийж өгсөн шүү дээ. Баг яхта маш их баярлаа. Наадхал байн байвал аа яа яа. Энэ манайхтай хамтардаг Yami juice шүү дээ. 100% нэгч тусал ус ороогүй. За за за, миний Өө, нөгөө терраса танилцуулаа шүү. Терраса. Мар жоон төвхнөг байгаа. Тэгтээ юу нэг өрөө байр шүү дээ. Өө, гүүгэрээ гос тий. Гүүгэр шүү дээ. Яа, тийм Lumo-гийн ширээ бүр үнэхээр гоё харагдаж байгаа сте. Тансаг харагдаж байгаа сте. Хөлн тухтай юу? Тухтай л Бэлэг таалагдсан биз дээ. Бэлэг бол үнэхээр гоё шүү. Найзаа, баярлаа. За, одоо ингэж жинхнээсээ унтлахын өрөөлөө орцгоё. Оо, анда. Энэ ор олон матрас бүгд Lumo. Ямар гоё юм бэ өгшөө. Гоё штэ миний Энэ өгшөө. Lumo-гийн ор гэхдээ үнэхээр бат бөхчээ доод нь харах уу? Мангар зузаан мод идэх хөх тий. Эдгээр бүгд ороо хөлтэй. За, мэдээж ажлын талбар, ажлын маань гүйцэтгэдэг компьютер. Өглөө болго энэ логогоос урам зориг авч зурганд гардаг та. Аа ай ай. А тэгээд ерөнхийдөө их засварын дараа би гэрээ төгс цэвэрлэгээгээр цэвэрлсэн байгаа. Төгс цэвэрлэгээ бол өстө үнэхээр төгс цэвэрлдэг юм байлээ шүү дээ. Хаач тоошоор үлдээгүйгээ боддоо манайхан. За тэгээд төгс цэвэрлэгээнийхэндээ маш их баярлалаа. Ломогийн хамт олондоо бас баярлалаа. Одоо хурим нарийн сар болж байна. Тэгээд хүнд бас ингээд сайхан буудан ширээ сандал ор шкаф бэлгэлэх шиг сайхан юм үнэхээр байдаг юм байна. Би бол үнэхээр орж ирээл ингээд угсарч яхад бол би бас үнэхээр их баярлж байсан. Эцэст нь хэлэхэд анхууш найздаа бас маш их баярлалаа. Одоо болтол миний ингээд утсыг бариа зогсож чинь. Миний найз байртаа бол гэсээр гал одоо нам өөр. Өөрөө хүртэл үнэгээр ороод байр хайгаал энэ зүгээр юм шүү, тэр зүгээр юм шүү. Энэ манахтаа ойр юм шүү гэл миний төлөө бас энэ байрыг авахын тулд маш их зүйлээр тусалсан. Тэг чи- Найздаа маш их баярлалаа. Уйлаач юм да. Ямар сэтгэлээсээ бас уйлж муйлаад хэлдэггүй юм уу чи найз нөхдөд. Хиний хүү хаа орхи хим идэхвдэ гэдэг шиг нэрээ соёл урлагийн сургуулийн хоёр нөгөө нэг алиалагч гэдээсэн хоёр нөхөрч тэгээ өнөөдөр Хоошлын сайхан алиа гэдэг нь юусэн. Алиа Хүмүүс гэдэг, одоо хацгаа. хар. Одоо MFTV-гэрээ байртаа олсон байна. Йоо, өргөө цагаан гэртээ олсон байж тээ. Йоо, наад чанар байгаа сте. Арьсан суудал цэвэр 100% модон сандал өгшөө. Чи 200 болтлоо таргалсан чамайг дааш тээ. Энэ бол ломо штэ өгшөө. Ломо. Тэд тест нүд чи ямар ямар өөрөлдсөн юм бэ өгшөө. Тийм ээ нөө. Нөгөө нэг өрөө байранд итгэлгүйхэн тайлбарлаж ирсэн хүүхд өнөөдөр нүд бүт чи бүр ингээд хөнгийгээд бүр зөвөн болчихжээ амар. Offshore-с home tour байлаа. Баярлалаа баяртай.